신원이민 зүгээр үзүү бай. Сайн бацхан үзэгчтэй сонсогчтой онын доон подкастын за шинэ оны ухцсан тусгай дугаар яг одоо хэлгээд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа дугаарт бид топ модель уянгагаа урьсан байна. За энэ өдрийн мэндийг хүргэе уяа. За сайн байна уу? Нэвтрүүлэгтээ хүрч оролцсон маш их баярлалаа. Тусгай дугаар юм биш үү? Аа. Энэ оны хамгийн сүүлийн дугаар боёо. Одоо манай подкастын 25 дахь дугаар. 25. Тэгээд уг нь бол бид нэр дугаараараа ингээл ажил амьдрал гэл их тийм нухацтай юмнууд ярьдаг л да. Тэгээд өнөөдөр бол яагаад ч уянгатайгаа одоо 3 4 хоногийн дараа шинэ он гарахад ингээд хүн болгон тогтлцсон байхад нэг тийм нухацтай юм ярихыг бол хүсэхгүй байна. Хоёлаа яг гоё ингээд бидний төсөөлөлд байдаг Санта Клаусын чарган дээр суугаад ингээд тэнгэрээр нисэнгээ гоё шинэ оны талаар ярилцаа явж байгаа юм шиг тийм сэтгэлээр хоёлаа өнөөдрийнхөө яриаг өрнүүлье гэж бодож байна. За тий. Шинэ жил бол миний хувьд одоо хамгийн хүсэн хүлээдэг баярын нэг 12 сарын ер нь нэгэн болох бол тогтлолт эхэлчихдэг. Ер нь хэн болов тийм байдаг бах тий. Тэгээ хүүхдээ хаас төрсөн өдрөөс илүү одоо хамгийн сайхан сэтгэл төлцсөн баярын нэг бол яхах уу шинэ жилийн өдрийн одоо 31 хоног хүн бүр алд жаргалаар дүүрэн одоо хин нэгэнд хэрвээ одоо гомдож туйсан бол тэр хүнээсээ уучлалт гуйдаг тий. Алд жаргалтай хүнд баярлсан бол талархлаа илэрхийлдэг юм. Гайхамшиг сар гэдэг байх гэж бодод байгаа шүү дээ. Яг тийм. Хоёлаа ярилцлагынхаа эхний хэсэгт 21 оныг эргээд нэг дурсалтаа. Одоо 21 он гэдэг ном яг хуудасаа хаагаа дуусах гэж байна тий. Тэгээд энэ номноос ер нь сурсан хамгийн үнэтэй 3 зүйл юу байваа? За, ном маань 20-21 оны дунд хүртэл маш юм удаашралтай байлаа. Ковидын нөхцөл байдлаас болоод хүмүүс чинь одоо бас хөл оройн баггүй хугацаанд байлаа шүү дээ тий. А 21 онд хамгийн чухал байсан 3 зүйл бол нэгдүгээрт одоо гэр бүлтэйгээ өнгөрүүлэх цаг хугацаа нөхөж чадлаа. Бид нар чинь залуу хүмүүс ажлын төлөө, карьерийн төлөө тий гоё юм уран бүтээл үр дүн гаргахын төлөө ингээд цаг норгоо одоо бас уларах тохиолдол байдаг тий. Үүний цаана одоо гэр бүлтэйгээ өнгөрөх тэр алтан цаг хугацаа бол дандаа хөмигдчихэд юм билэ. Тэгээд энэ 21 онд бол гэр бүлтэй одоо өөрөөхөө тань ижил аав ээжтэй бол цаг хугацааг бас их гаргасан. Гэр бүлтэй дотор хамгийн найдан зүйлийг бол энэ ковидын цаг хугацаал бүрэн мэдрүүлж чадсан баг гэж би хувьдаа бодож байгаа. За хоёрдугаар зүйл нь бол миний өөрийн карьерийн хувьд бол бас нэгэн том твшил гарсан юм гэхээр би боловсрол телевизтэйгээ хамтдаран энэ жилийн Mongolia's Next Top Model буюу одоо энэ жил нэршлийн өөрчлөлт дэ модас шоуны загварын продюсераар бол ажилласан байгаа. За энэ хүү том альбан тушаалыг бас надад боловсрол телевизийн хамт олон бас ихэд хөдөлгөн хариуцсан. Тэгээ энэ хүү шоу маань одоо яг телевизээр одоо гарч байгаа тийм. За гурав дахь зүйл бол за улам илүү нөгөө өөртөө ажиллаж сурсан гэх юм уу тэр нь юу вэ гэхээр ер нь бол 30 наснаас хойш эмэгтэй хүмүүс бол өөрөө өөртөө маш боддоор ханддаг болдог. Өөрийгөө хайрлах гэдэг зүйл юу гэдэг юм? Бусдыг хайрлах гэдэг зүйл юу гэдэг те? Илүү нөгөө өөрөө өөртөө илүү мөн чанар дотоод хүмүүсээ маш их ханддаг болохоор 21 онд бол өөрөө өөрийг бол бүрэн болсон бах гэж бодож байгаа шүү дээ. Энэ гурван зүйлийг онцлон үү. За маш гайхалтай хичээлийг 21 он заагаад ингээд хуцаа хааж байгаа юм байна те. Манай одоо дугааруудын сүүлд орж байгаа хитэн зочноос дандаа өөрийгөө оллоо, өөрийгөө хайрлаа, өөртөө цаг гаргая, өөртөөгөө ярилцъя гэдэг юм юм. Өөрөө гэдэг үг бараг 100 удаа сүүлийн дугаарудад давтагдж байгаа. Бас яг энэ бол нөгөө цаг үе одоо бид нэртэй адилхан ингээд нэг 30 гараад явж байгаа тий. 2 3 хүүхэдтэй эмэгтэйчүүдийн хувьд ялангуяа маш их яригдж байгаа байхгүй тий. Өөрийгөө олсон гэж сая уянга ярьчих. Өөрийгөө олсон чинь ер нь ямар хүн байна? Яг ямар мөн чанараа илүү таньж олоо 21 байхаа. Хүмүүс бол ихэнхдээ намайг харахтаа маш юм тайван дүлгөө ярихтаа ч гэсэн юм тайван ярьдаг гэж боддог. Гэхдээ миний хувь хүн бол нэлээ юм цагийн ямиг цагт нь хийх гэж баг зэргийн одоо өөрөө өөртөө стресстдэг ч юм уу тийм зүйлүүд бол байдаг. Дээрээс нь нөгөө энэ өөрөө бас хэлж байна шүү дээ. Өөрийгөө хайрлна гэдэг. Эмхтэй хүн бол өөрийгөө хайрлна гэдэг зүгээр нэг гоо сайхны салонд очиод хөвтөөд зөвхөн гадаад үзмжиндээ анхаарах зүйл бол би өөнийг бол өөрийгөө хайрлах гэж ерөөсө боддгоо. Өөрийгөө хайрлах бол уулын далхах, хоббигоо дагах, яг энерг нийл, сэтгэн нийлсэн хүмүүстэйгээ ярилцах, усан цэлэх, фитнест явах,
хамгийн дуртай номоо ганцаараа унших. Тэр бол яг өөрөө өөртөө хайрлах. Хүн ер нь ямар ч зүйлийг хийсэн тухайн зүйлдээ нэг 30 минут, нэг цаг сэтгэл зүрхээ бүрэн зориулж байгаа бол энэ бол яг харахгүй бясалгал. Би бол дасгал хөдөлгөөн, уулын далхах, одоо гэрээ цэвэрлэх гэсэн яг үүндээ бясалгал. Мөн шинжтэй хүн яг өөрөө өөртөө төвлөрөөд өөр зүйлийг бодохгүй байна гэдэг. Энэ л яг өөрөө өөрийгөө хайрлах бол мөн чанар мөн. Миний хувьд бол түрүүн бас хэлсэн шүү дээ, илүү нөгөө юмд одоо уужуу тайван төвчээртэй хандах тэр үзлийг бол энэ ондоо бол маш сайн өөртөө төлөвшүүлж сурч байгаа. Дээрээс нь хүн чинь өөрөө төгс хүн биш те. Юм болгонд бол насан туршдаа суралцж байдаг болохоор одоо 30-аас хойш амьдрал ялангуяа надад бол эмэгтэй хүнд бол хамгийн гоё нас байдаг. Хамгийн өөртөө итгэлтэй, өөртөө хайртай, юм бүхэнд хайртай, бүх зүйлд үн цэнэ өгдөг нас байдığım болов уу гэж ойлгоод байгаа. Нэр бясалгал гэдэг сүүлийн үед баг нэр томьёо жоохон өөрчлөгдөд байгаа тийм зүгээр ингээл нүдэн анж суугаад орчлонгоос тасрах бишээр та алхах чинь нөө юм идэж гин нөө эсвэл ажиллаа хийж гин нөө шалаа угааж гин нөө яг тэрэндээ бүрэн төвлөрөөл ингээл сэтгэл санааны тайвшралыг л одоо идэлж ивэл тэрэг баг бясалгал гэдэг байгаа шүү дээ тийм тэгвэл их олон төрлөөр бясалгал сурсан байх нь тийм сая ном уншсан гэдэг чинь ер нь хичнээн ном уншив ном унших дуртай хамгийн сүлд ямар ном уншсан бэ за номд бол мэдээж маш их дуртай. За хүүхдүүдээ дагаа хүүхдүүдийн хам бас боловсралт одоо багч гэсэн хувь нэмэр оруулахын тулд мэдээж академик боловсралаас нь гадна орой бүр яг орондоо орцсон хүүхдүүдтэй нэг 30 минут ном уншиж өгдөг. За одоо яг тэр орондоо ороод ээжийнхээ аавынхаа уншиж өгч байгаа номын агуулга утга санаа бол хүүхдүүд бол яг тухайн үед л бүрэн үлддэг байх гэж би хувьдаа боддог болохоор орой хүүхдүүдтэй ном уншиж өгдөг. А өөртөө бол харин хамгийн түрүүнд басоод өөртөө нэг бас 30-аас нэг цагийг бол ном уншихад бол дандаа зарцуулдаг. За ихэвчлэн мэдээж нөгөө санхүү одоо энэ санхүүгийн талын маш олон гоё гоё номнууд байгаа. За үүнээсээ гадна буддийн шашны сургаалын анхны суралцагчдын номнуудаас бас уншиж байгаа. Хамгийн сүүлд бас энэ номыг бол уншаад илүү бас илүү тайвшрал одоо өөрөө өөртөө хэрхэн та бодтойгоор хандах бай гэдэг талаар бол маш их суралцж байгаа. Өөрийгөө хайрлна гэдэг чинь одоо нэг би эгоогоо хөгжүүлнэ гэсэн үг бол ерөөсөө биш шүү дээ. Тэр бол маш гоё юм, нандин юм болгон ер нь энгийн байх тусмаа маш тасаг байдаг. Амьдралаас ч гэсэн эмхтэн дандаа энгийн зүйлийг хүсдэг. Сайхан халуун дулаан гэр бүл одоо эмхтэн үний хүсэл угаасаа маш юм одоо хүн сонсох юм бол маш энгийн байдаг те. Сайхан тэврэлт хүсдэг, сайхан найз нөхдөөсөө урмын үгийг хүсдэг, аав ээжээсээ халамжийн үгийг хүсдэг. Эмэгтэй хүний бол хүсэл бол маш энгийн байдаг ах гэж би өөртөө боддог. Өнгөрсөн оны 21 онд ер нь дадаж хөвшүүлсэн гой гой дадал зуршлууд юу байв? Өөр дээрээ их ажилласан гэдэг. За 21 онд бол би бол дасгал хөдөлгөөнд маш их дуртай. За үүнийг оол мэдээж байнгын солидог жишээ нь фитнес тул тогтмол явна, усан бассейнэр хичээл нь, за цаг цаа болт бол уулан далах нь алхах маш их дуртай. Оюутан байхдаа би хятад өөрөө магистр хаан үедэл оюутан байхдаа бол манай сургууль бидний амьдардаг дотор орноос баг зэрэг зайтай байсан. Тэгээ өдөр болгон алхдаг. Алхах хөрн маш их дуртай. Ер нь ингээ ботгоор хөдөлгөөнгөө байсан цаг хугацаа бол миний амьдралд маш багнахын дандаа хөдөлгөөнтэй, хөдөлгөөнтэй амьдралыг илүү одоо эрхэмлдэг гэх юм уу те дасгал хөдөлгөөн. За 21 онд бол илүү нөгөө энэ дадал зуршил гэхээсээ илүү олон хүнтэй бас хамтарч ажиллаж сурлаа. Сая дэ модул шоуны маань ард бас 100 гаруй хүний бүрэлдэхүүнтэй маш том баг ажиллаа. Энэ хүмүүстэй бас нэг баг хамт олон болоод хэрхэн үр бүтээлтэй бүтээлийг олон түмэнд хүргэх үү гэж зорж бид хэд одоо та хэдийн бол ажлыг бол одоо ингэж ойлгож эхэлж байна. Ямар их цаг хугацаа байхгүй олон хүний хүч хөдөлмөр байж аж тэр нэг ганцхан цагийн нэвтрүүлэг бүтдэг юм бэ те. Тэгэхээр мэдээж тэр 100 хүн бол бүгд өөрөө өөрийн гэсэн характер, өөр орчинд өссөн хүмүүс байгаа учраас тэр хүмүүс яг нэг зорилгоод багтаад ажиллана гэдэг бас надаас тэр бусад хүмүүсээс ч ихсэн маш их тийм сэтгэлийн одоо олон шалхуур зөүлүүдэг бол шаарддаг бах тий. Ер нь бол өөрөө өөртөө нэлээ ажилласан жил болсон. Ааха татгшаага бол ер нь нэллээд өнгөйсөн байж та тий. Татаад руугаа маш их аял хийсэн байна. За шоуны талаар багхан хоёлаа ярилцъя л да. Бид нар бол одоо дэлгэцээр үзэл
ярьж ааш төөх энэ одооны охтод ямар гоё болоо вэ гэд. Зүгээр нэг юм бүгд нэг хэвэн цутагдсан гоё өндөр охтод гэхээсээ илүүтэй хүн болгон өөр юм гэсэн онцлогтой. Тэгээд тэрэндээ маш сэтгэл хангалуун. Тэгээд тэрийгээ үнэхээр одоо тэр тайз дэлгэцний өмнө гэдэг юм уу камерын өмнө илэрхийлж чадчихжээ шүү дээ тий. Тэгээд яг одоо энэ шоуны зорилго гэдэг юм одоо хамгийн эцсийн ялагч ер нь ямар хүнийг та хайж байна? Манай багийнхан. За. Шоуны анх зар түгээгдээд телевиз дээр маань 400 гаруй охид биер болон онлайнаар бүртгэлд хамрагдсан гэж дараа нь сонссон. За энэ олон охид одоо телевизээр гараад нэг од болох гэдэг зүйл ерөөсөө биш те. Олон хүний өмнө гарч өөрийнхөө тэр хүссэн мэдсэн зүйлийг гаргах дээрээсэн тэр өөрийнхөө айдаг айцыг даван туулаханд бол энэ нэвтрүүлэгт бол зорж орж ирсэн баг те. Одоогийн энэ шин залуу охид бол ялангуяа манай шоу нэвтрүүлэгт оролцсон охид охид бүр өөр ингэсэн нэг өнгө хайстай та хэд бас харж байгаах тийм. Ярса дахин давтагдчихгүй. Энэ шоуны зорилго бол мэдээж одоо эмэгтэй хүн одоо гадна дүр төрх ямар байгаагаас үл хамааран эмэгтэй хүн болгон үнцэнтэй эмэгтэй хүн болгон сайхан хүн болгон өөртөө ихтгэлтэй байх гэдэг тэр хүслийг л батрахыг бол анханасаа бид хэд бол зорьсон байгаа. Зорьсон зорилготой ч хүрэн гэдэгтээ бол бүрэн ихтгэлтэй. Нэг тийм ойлголт өгдөг гэсэн чинь ир жаар ирч гэдэг юм уу бүлтгэрнүүд шунтгар хамар одоо ямар урвалч гэдэг юм дээ тий юм урт шаргал өсч гэдэг юм уу ингээд нэг хуучны гоо сайхны ойлголтууд одоо өөрчлөгдөд байна л да цаг ирэх тусам тэр гэхээсээ илүүтэй бүр юм онцгой юм зэвүүнүүд мэдтэй тий ингээл тэгэд хамгийн гол нь тэрийг маш гоёор охтод гаргаж ирч чадчихна л да тий одоо энэ шоуны оролцогч зарим мундаг одоо оролцогчдыг харахаар гэл камерын өмнө ямар гоё зураг авахулж ийн видео сурчлагаанд орчин тэгээ ингээд асуулаа чи яаж юм өөртөө ихтгэлтэй димээ загварын ямар нэгэн сургалтанд суус нөхөд ерөөсөө сураагүй тэгэхээр ингээд өөртөө сошиал онлайн хөгжсөн хэрээр өөрөө өөртөө ер нь гоё утас бариад өөртөө яаж ингэж зураг авахулга одоо өнцгөө олно гэдэг шүү дээ бүгдээрээ өнцгөө олчихсан загварын хүн болгон одоо өдөрт ерөөсөө мэдлэгтэй болцсон байт юм билээ тэгээ дээрэс нь бид хэд бас энэ нэвтрүүлэх яриад загвар гэдэг зүйл бол амьдралд орж ирснээр бас эмэгтэй хүний амьдрал, карьер, өөртөө итгэх итгэл л ерөөсөө улам илүү нэмэгддэг байх гэж ойлгодог. Уянга өөрөө ер нь амьдрал дээр хэр загварлаг вэ? Ямар төрлийн загварыг илүүтэй? Одоо бид нар боддог ш, загвар өсгчэнд юм уу топ мэдээлэлд бол амар ганган те өдөр болгон өсгөйтэй готлоо. Одоо гангасан өс а гэтэл заримдаа бол нөгөө талаараа маш энгийн байдаг. Уянгагийн хувьд. За бид хэд ч нөгөө тайзан дээр бүх гоё дрэс одоо орчин үеийн хувцууд дизайнеруудын одоо уур ухаанаа шингээсэн маш олон төрлийн хувцсыг ерөөсөн хангалттай өмсчдөг тайзан дээр 12 дэн цаг ерөөсө цаг алгасгүйгээр маш удаан хугацаагаар өсгөйтэй готлон өмсчдөг болохоор бидний хувьд л ер нь бол ханчсан байдаг. Одоо миний хувьд бол жишээ нь энгийн амьдрал дээр бол өсгөйтэй готлыг бол бараг л өмсдөггүй мэдээж одоо арга хэмжээ тэмдэглэлт баяр өдрүүдэд бол мэдээж тухайн арга хэмжээг хүндэтгээд өсгөйтэй готлон өмсөн. Тэрнээс бусад одоо жингийн амьдрал дээр бол намхан готлтайгаа нүрээ бас төдийлөн тод буддаггүй ингээл явчихдаг. Яагаад тэгэхээр бид бүхэн чинь тэр гоё мэдрэмжийг бол байн авчдаг болохоор ингээл амьдрал дээр эсэргээрээ байхыг хүсдэг гэсэн үг. Хүмүүс техгүй бол нөгөө зарим нь ойлгодог шээ энэ маань ерөөсө байнгын тогс шиг болцсон явж байгаа. Ер нь бол маш энгийн явж байгаа. Биегээс надаас гадна те одоо бусад топ модельуд мундаг одоо тайзан дээр гарч байгаа болон сошиал алдартайгаа мэдтэйчүүд ер нь хийхэн дийм байдаг шүү. Арьсаа ядаж амраа гэж боддог шүү. Бид ч нөгөө энэ олон цагийн турш гэрлэлтэй доор зузаан боддог учраас те нэг өдөр ч гэсэн амраач юм шиг ингээд 21 оныг одоо хоёлаа ч ингээд өглөө өгний чарган дээр явж байгаа шүү дээ. Хэрвээ ингээд цаг хугацааны машинаар одоо бид хоёрыг аль нэг өдрлөө н очооч гэвэл хамгийн гоё мартагдхааргүй тэр өдөр мүч хаан төхөсөн бэ. Өстө бодч үзэх юм шүү тэгэж. Ирэхэд гоё аялал л да хоёлаа 21 оноор мартагдхааргүй дурсамжтай мүч нь хаана байв? Аз жаргалтай бас багхан гоё нэгтэй нь хаана байв? Тэгэл хүний амьдрал чи угаасаа жаргалтай одоо өнөхтэй өдрүүд бол бас л ингээл тогтмол ээлжлэн байж байгаа ч тийм. Хуучин тул жишээ нь дандаа ингээл их хүмүүс хуучинд буюу өнгөрсөн одоо өөрийнхөө алдсан амьдрал алдсан зүйлтэй ч гэдэг юм уу маш их харамсаж явах тохиолдлууд бол байдаг. Миний хувьд л одоо таны асууснаар л зогсоо гэж ерөөсө бодохгүй байна. Би одоо яг өнөөдрийнхөө байдлаар
одоо амьдралтай амьдралынхаа өнгөрүүлж байгаа алтан цаг мөчд бол маш их хайртай. Цаашдаа улам сайхан ирээдүй, сайхан зүйл одоо та бидний хүрээлэлд ирнэ гэдэгт бол итгэлтэй байгаа болохоор яг энэ цаг мөчдөө л хүн зүрх сэтгэлээ зориулад аз жаргалыг мэдрээд амьдрах нь чухал юм болоо гэж ойлгож байна. За тэгвэл хоёлаа бага насныхаа шинэ жил рүү очил л да. Баянгагийн бага насны шинэ жилд ер нь одоо нөгөө мандрины өнөр мөнөр цаас уут мут байсан уу? Байлгүй яах вэ? Шинэ жил гэхээр хүн болгонд мандрины тэр нэг өнөр санагддаг тийм. Тэгээд дээрэс нь яг бидний бага байх үед бол нэг гэртээ ганцаараа киноч нь жигхэн гардаг байсан тийм. Хамгийн сонь нь юу гэхээр би одоос нь тэр кино шинэ жил болгон заавал ухрааж үздэг. Аа. Яг тэр киног үзэхээр л ерөөсө шинэ жил өрөөд ирдэг тий. Тэгээд бага насанд бол манай ээж маань эмч болохоор ерөнхийдөө байнгын ажилтай байж байгаа. Тэр баяр наадмын өдрүүд байсан ч гэсэн байнгын ажилтай байждаг болохоор ширээгээ ингээд бид хэд маа сайхан засчдаг. Тэгээ ээжийнхээ ирэхийг хүлээгээл ээж ирээлэл гэр оронч тэгэл баяр наадам эхэллээ гэсэн үг тий. Ер нь эмхтэн хүн гэрт ирээл ээж хүн гэдэг гэрт ирэхээр ер нь гэр тэгэл дүүрэл өвчдөг тий. Тэгэхээр ээж хүн эмхтэн хүн гэдэг одоо тухайн байгаа газар аз жаргалтай байна гэдэг тийм чухал юм шиг санагддаг. Одоо Уянгагийн гэр бүл 31-ний оройг ер нь хэрхэн тэмдэглэж өнгөрүүлдэг вэ? Бид 31-ний оройг хоёр талынхаа аав ээжээр мэдээж өдөртөө очино. Тэгээ орой бол 31-ний бол заавал гэртээ өнгөрөх бол дуртай. Манайх чам бол олоолаа. Хүүхдүүд маань байна. Олон нохоо муур янз бүрийн амьтуд маань байна. Хідүүлээ билээ нохоо муур. За нохоо хоёр муур, нэг нохоо, нэг мэлхий, нэгжгэд эдэн загас. За энэ хиний хобби вэ? Хоёр охины маань бас миний хобби. Би ч бас амьтанд маш их хайртай. Багасаа амьтантай цаг хугацааг өнгөрүүлсэн. Амьтанд хичээгээгүй цаг хугацаа гэж баг бага байдаг тийм. Гэр бүлээр амьтанд хайртай. Амьтанд хичээснээр ер нь хүүхдийн хүмүүжлэлт бас их олон эрэг нөлөө байх шиг байна тийм. Тийм тийм. Ялангуяа бага насны хүүхдүүд бол юмд хариуцлагатай болчдог. Одоо тийм амьтдынгаа хэрхэн салхилуулах уу, хоол үндэнд хэрхэн зохицуулах талаар бол хүүхдүүд бол багасаа маш тийм өрөвч, зөөлөн, хариуцлагатай сэтгэлтэй болдсон юм уу гэж ойлгосон. Хамур тэгээд одоо шинэ жилээр яг бас арай өөр төрлийн хоол мол идэх үү тийм. Шинэ жил тэгээд арай илүү замс жаргахагийн шарж өгн, авч өгн зориултын гой гой хоол. Тэр чинь яг л бид хэдтэй хамт цаг хугацаа өнгөрөөчихөж байгаа бол гэр бүлийн нэг гишүүн. Аа, за яста өнөр тэмдэглэдэг юм байна. Өнгөрсөн онд хоёлаа 21 онд мэдээж ад жаргал, баяр баясал тэгээд дээрэс нь гуниг дандаа л ээлжилж идэгтэй. Яг одоо хоёлаа энэ завшааныг ашиглаад баярлаа гэж хэлье гэвэл юу хамгийн их баярлуулсан хүн хин бэ Уянгаг? За, хамгийн их баярлуулт хүн бол одоо миний аавлах та хамгийн түрүүлээд аава хоёр маань ер нь бол тогтмол намайг баярлуулж байдаг. Тэр баярлал нь одоо баярлуулах тэр сэтэл юу гэхээр маш бас энгийн. Өглөө бүр намайг бас нөхрөөс мэн дутаагүй халамжилж яаж ийг нэгж ингэж үргэлж тусалдаг. Одоо аа маань бол мэдээж байнгын орж гарахад бол бас намайг тэврээд үнсдэг. Тэр бол ерөөсөн хамгийн том үр хөвгтийн баярлах сэтгэл бол мөн. Тэгэхээр аавдаа, ахдаа, нөхөртөө гурван залуудаа маш их хартай шүү гэж хэлээ да. За тэгвэл өөрөө ер нь хэнийг баярлуулсан бэ? Хин нэгнээс чин сэтгэлийн талархлын үг сонсоод бүр өөрөө ингээд баярлсан юм шиг баярлж исэн мөч байна уу? Аа, байлгүй байх аа. Тэр бол одоо сэтгэлд тод үлдсэн нь бол дандаа би 3 сар болгон тогтмол цусаа бэлгэлдэг. Цус судлалын төвдэр сүүлийн одоо 4 жил бол 3 сар тутам очиж цусаа бэлгэлж байгаа. Тэр цусаа бэлгэлэх гээд очиж байгаа сэтгэл болон одоо цусыг цуглуулж байгаа хүмүүсийн тэр баярлж байгаа харц те хэлж байгаа үг бол дандаа сайхан байдаг. Миний бэлгэлсэн одоо нэг удаагийн бэлгэлж байгаа цус 3 хоног амьдрал бэлгэлдэг учраас одоо маш аз жаргалтайгаар очдог. Тэр газраас л маш их бас хайр энергийг бол мэдэрдэг. Тухайн одоо миний бэлгэлсэн цус те шаардлагатай хүндээ очих тэр хүн намайг гэж мэдгэвч гэсэн маш их баярлдаг байх гэж би хувьдаа бол таадаг шээ. Тэр бол бүр нэрээ ястай гайхалтай. Гайхалтай сэтгэлийн бөгөөд би юм бэлэг үү тийм би тэр цусаа бэлэглэх бүрдээ бас өөрийнхөө сошиал инстаграм болон фейсбુક дээр бас постлдаг л доо. Энэ сэтэл юу яаж төрсэн бэ? Би өөрөө би тамир спортод маш их дуртай. Өөрийгөө эрүүл чирэг гэдгийг мэдрэх одоо эрүүл чирэг байлгахыг бол
хүсдэг. За анх бол мэдээж тухайн цус цуглуулах төвдөр маань цусны өдр болоод бид эд анх очиж исэн. За тэгээ тухайн үед цусаа бэлгэлэхийн ач тус болон цус эрэгцээтэй байгаа хүмүүсийн мэдээлэл тухайн үед нэг л сонсоод тэр сонссон тэр өдрийн мэдээллүүрээсөө хизээч арилдгүй би заавал энэ газар очиж эрүүл байгаа юм бол заавал очиж цусаа бэлгэлэх ёстой байна гэсэн үүрэг. Үүрэг бол гэхдээ нэг хаалтан дотор хэлж байгаа шүү дээ. Тэгээ найзуудаа ч гэсэн урайлдаг бидэнд хүнд бол ерөөсөө хүнд бэлгэлэх зүйл маш олон байдаг. Инээд, хайр, уучлал дээрэс нь мөн цусаа бэлгэлэх гэж дандаа хэлэх дуртай. Одоо 2021 он бол хоёлаа олон хүнийг баярлуулчихсан. Олон гайхалтай хүнээр бас өөрийгөө баярлуулчихсан. Ийм гайхалтай өнөөг өдөд өнгөрөөж ин. Тэгвэл 22 оныг ер нь яаж харж байна? 22 оноос хүсэж байгаа хүслүүд бид нэр ингээл бичдэг шүү дээ. Нэг 12 сарын 31-ний шөнө ер нь хүмүүс ихэнхдээ бичдэг дээ, тий. Тэр ер нь тэр хүсэл юу байна? Уянгагийн хувьд бидэнд дэлгэж болох нь. Яг үнэ. Би бол хуучин гараар бичээд нэг дэвтрийн хаан юм номныхан засвар ингээд хадгалаад үлдээчихдэг. Одоо ч гэсэн яг 31-ндээ тэр номныхан засвараар хуцаа олж аваад харна гэж бодож байгаа. Алиг нь биелүүлсэн байна. Алиг нь биелүүлээгээ хүн дээрээс нь ингээд яг оны өмнө юм уу тий шинэ гарч байхад тухайн жилийнхэн төлөвлөгөөг бол мэдээж харагдаг баг. Төлөвлөгөө бол гэр бүл одоо ажил, карьер дээр бол бүгд өөр өөрөөр бас тодорхойлогддог баг тий. За миний хувьд ч юм уу ялгаагүй за гэр бүлтэй илүү их цаг зарцуулах юм байна. За дээрээс нь ажил мэргэжлийн хувьд бол бас шинээр олон гой зүйлүүдийг хийхэр алитийн төлөвлөж гисэн байгаа. Одоо бол бичгээд л тагтлаад байгаа. Маргааш нөгөөдөргөө бичэндээ. Ер нь хүч сорь. За нэг энэ салбарт хүч үзээд үзье да гэсэн шин салбар байна уу? Бага. Одоо тийг хэлчих болох юм уу? Одоо тийг хэлчих л да хоёла. Бас нэг юм олонд хилцсэн юм хүн чинь дараа нь одоо хийдэг шттэ тий ер нь. За одоо 22 онд бол бас одоо хөл хориг хэрвцээ ахад сунгаад очих хүн бол тий гадагшаа бас нилээд идэнг ажлууд байж байгаа. За салбараа солих гэдэгтэр бол би бол нилээд сольж үдсэн бусад хүмүүсийг бол бодход. За барилгын доторцлын салбар дээр бол бас ажиллаж үзлээ. За мөн тээврийн компанид бас ажиллаж үзлээ. Мэдээж энэ одоо хоёр салбарыг сонсохоор эмэгтэй хүн ажиллахад бол баг зэргийн одоо бэрхшээлтэй гэх юм уу тий. Тэгэхээр хамгийн хэцүү эмэгтэй хүн ажиллаж болох салбарт нь ажиллаад үзчихсэн болохоор бусад салбар руу ороход бол айц байхгүй гэж ядчих байгаа шүү дээ. Дээрээс нь энэ жилийн шинэ жилд зориулаад би бас цусан брэндтэйгээ хамтраад шинэ жилийн бэлгэнүүдийг бол гаргасан байгаа. За эмэгтэй хүн эрэгтэй хүнээс юу авахыг хүсдэг вэ? За магадгүй эрэгтэй хүмүүс одоо эхнэр болон найз өхнөөсөө юу авахыг хүсдэг тэр бүх хүслийн чагсаалтыг оруулсан бэлгийн сетийг бол бас гаргаад одоо баталдаалж байгаа. Нэрээ энэ дашрамдас манай подкастыг үзэж байгаа сонсож байгаа хүмүүс ахын бол хайртай хүндээ яг нэг 29 30 болол манайхан чинь пижинчдэг шүү дээ тий юу ах вэ гэх тэгэхээр уянгаа маань MSM аппликейшнэр тий маш гоё бүр үнэхээр ингээд нэг хин нэгэнд чин сэтгэлээ гаргаад хамгийн сайн юмнуудыг нэг хайрцагт хийгээд өгөө гэвэл үнэхээр одоо тэр болгоныг хийчихсэн ийм гоё бас бэлгийн сетүүдийг гаргасан байлаа та бүхэн маань тэр аппликейшн явна шүү дээ MSM бета стар аппликейшн MSM бета стар аппликейшн ороод бас гоё бэлгэнүүдийг сонгоод өгөр хүн баярлуулна гэдэг өөрөө маш гоё шүү дээ. Тэгээ баярлж байгааг нь харах нь өөрөө гоё дээ. Тий. За тэгэхээр энэ ажилтнаас амжилт хүсье. За тэгвэл 22 онд бол үнэхээр гайхалтай олон зүйлийг төлөвлөжчихсэн байгаа юм байна. За ит шид гэж бид нэр багтаа бол маш их итгэдэг байсан. Нас ингээд жаахан томрох тусам илүү реалистик болдог ч юм уу тий за байдгүй маа гэд ингээд зарим зүйлсээ цааш нь хав дараад байдаг. Тэгвэл хоёлаа одоо байд юмаа гэд итгэвэл энэ л хүслээ биелүүлчмээр байх гэсэн юм юу вэ? За ит шид гэж байдаг. Ит шид гэж байдаг бол коронаг бүрэн арилгаад өгөөч. Бид хэд ч юм бас тий сайхан хуучин энгийн тайван амьдралтай амьдрмаар л штэ тий. Тий штэ. Одоо ингээд хүн чинь яг байхгүй юм а эргээ бодохоор чинь ямар гоё байсан бэ масккгүй тий. Одоо ингээд ковидын нөхцөл байдлаас шалтгаалаа хүн хооронд ингээд зайтай болчлоо. Одоо сайн уу бай гэд одоо хилдэг тэр мэдчилгээ тэрвэлт бас ингээд холдчихлоо тий. Энгийн сайхан амьдрал бол
хэрэгцээ ээжэд байдаг бол тог гэрлэгч сайхан л шүү дээ. За тэр хүсэл би илүү хаха тэр багы 7 тэрбум хүний хүсэл ах гэж бодож байна. Эрүүл ахтай бид нэр анзаарч байгаагүй тий. Зүгээр сайхан маскгүй явж байгаагаа багы л хүү хаа утаа уняар гэж тэгжсэн чи одоо багы утаа уняар амьсгалаа тий. Маск аваад явах нь аз жаргал санагдаад байна шүү дээ. За тэгвэл хэрвээ уянга өвлийн өвгөн гэж өөрийгөө хойлоод төсөөлөл л та. Тийм бол л ер нь хэнийг баярлж чадахгүй байгаа, хэнийг хамгийн ихээр юугаар баярлуулах вэ? Хүмүүсийн хамгийн их дутдаг зүйл бол мэдээж өвөр дутдаг. Бид хэд чинь бас тэгээд өөрсдийн тэр бардам зангаас болдго юм уу? Хүн тэлэгтэр сайхан үгээ цааш нь залгч тохиолдлууд маш их байдаг. Хамгийн түрүүлээд мэдээж хамгийн дотны хүмүүстээ бол баярлаа, уучлаарай, талархлаа гэдэг үгийг л ерөөсөө дандаа хэлж явах хэрэгтэй байх гэж хүсдэг. Одоо тэрийгээ бид хэд өөрөө мэддэг мөртлөө хэрэгжүүлэхгүй тохиолдлууд бол маш их байдаг тийм. Аа, дээрэс нь мөн ээжтэйгээ хамтдаа энэ бас нөгөө эцэг эхийн өргсөн ихэр хүмүүс бас байдаг юм байлээ. Тэдэр дээр бид хэд бас очиж өөрсдийн боломж бололцоогоороо бас хандив өргөж тэр хүмүүсттэй бас нэг өдрийг бас хамт өнгөрөөсөн тэр бол бас их гоё мэдрэмч шүү. Тэгээд мэдээж өвлийн өвгөн болол бүхэл хүүхдүүдийг ялангуяа хайр халамж тэр сэтгэл тэмрэл дутж байгаа хүүхэд болгонд л очиж бүгдийн тэмэрч бүгдийн тэр баярын жижигэн ч гэсэн бэлэг өгөх хүсэл бол байна. Уянга ер нь сайхан өвгөнд хэр хүмүүст хилж чаддаг одоо ойр татныхаа хүмүүс жишээ нь одоо хамгийн ойр гэхэд нөхөр хоёр хүүхэдтэй гоё сайхан өвгнүүдийг хэрэг харангуй хилдэг бай. Ямар өвгнүүдийг хамгийн хилдэг бай. За би сан таныг орж ирээд юу гэж хэлнэ? Ямар гоё юм бэ гэдэг. Мэгтэй хүнд бол гоё үг бол хэзээ ч хайрлахгүй хилчдэг. За магадгүй нөгөө хамгийн сайн өндөө жоохон үгээ татдаг очих магадгүй байх тийм. Илүү дэр хүнийг одоо хайр халамжаа нэмэгдүүлээсэй гэж хүсдэг юм уу? Эмхтэн хүмүүс юм бас тийм нэг зөрүүд зам байж магадгүй шүү. Ер нь бол харцсангуу хэлэх гэсэн үгнүүдэд бол хилчдэг. Бас бидний шиг ийм над шиг характертай хүмүүс л тий гомдсон, ууралсан, баярлсан зүйлээ бол дотроо хадгалаад тахвал боддгоо шууд гарга хилчдэг. Тэр гоё момент л тухайн тухайн акшнда өнгөрчих учраас амжиж хэлсэнтэй бол баярлна. Амжиж хэлээгүй бол харин эргээд жоохон сэтгэл нэг юм үлдэн шүү дээ. Одоо хоёлаа ханьдаа хамгийн гоё үгээ магадгүй сүүлийн үед харамлаад байсан үгээ хэлье гэвэл ямар үг хэлэх вэ? Нэг үзад ойлчих уу дээ. За. А битэр чинь одоо ханьлаад яг 10 жил болж байгаа. 11 дэх жил рүүгээ октон орж байна. За тэгээд хоёр охиндоо хамгийн мундаг аа их нэртэй хамгийн халамжтай нөхөртөө хайртай шүү гэж хэлээ да. За хань нь одоо сонсож байгаахаа энэ бол үнэхээр гайхалтай үг. Бид нар нэрээ ингээд хайртай хүмүүстэй хайртай шүү гэдэг үгийг уг нь ингээд хэлээл ах айгүй амархан тийм гисэн хэрнээ ингээд заримдаа юу гэж үнцэнгүү болчих ч юм уу ч гэдэг юм уу ингээд маш олон төрлөөр заримдаа хэлэхгүй байгаад байдаг. Тэгвэл бас яг одоо бит хоёрыг үзээс олж байгаа хүмүүс хайртай хайртай хажуудаа байгаа хүмүүстэй тэмрээд тэгээд гоё халуун дулаа үг хэлээрэ. За тэгвэл эсэргээр уянгагийн маань хувьд сонсох дуртай үг нь юу вэ? Би сонсох дуртай үг олон шүү дээ. Хүнээс би дээрээ нэг ахтай. Тэгээд ер нь бол ээж аа ах нар намайг маш хайрлж өсгсөн. Одоо ч гэсэн намайг одоо 30 нилээд гараад 40 төгөх жоох маань одоо мэдтгүүл ахал та. Тэр урам маань жоохл гэж боддог баг. Тэр эдтэй ингээд байнгын харилцахаар намайг ингээд нэг 10 эдтэй ч юм шиг насан дээр байгаа юм шиг боддог юм шиг байгаа. Байнгын сайхан үг бол мэдээч хэлнэ л тээ. Тэгээд хамгийн их сонсох дуртай үг бол дээрээс нь хамгийн хүмүүсийн хилдэг үг намайг дандаа ирч хүчтэй гэдэг, дандаа астаг гэж хилдэг. Тэр тодорхойлолтод одоо багтж байгаа бол одоо би маш их азралтай байна. Бас би өөрөө эмгтэн хүнээс хүсдэг миний цан характер нэг бол бас тэр я харахгүй мөн. Одоо ямар ч зүйл тохиолдсон эмгтэн хүн бол өөрийнхөө тэр нүдний галыг, тэр сэтгэлийн гоё гал цагийг бол хизээч эмгтэн хүн бол унтрааж болохгүй дандаа өөдөө тэмүүлж эмгтэн хүн угаасаа байгласаа
олон ачаалал, олон үүрэг хариуцлага зэрэг амжуулж даах заяатай төрсэн хүн юм шиг байна. Тэгээ эмхтэй хүн ялангуяа тэр дундаа Монгол эмхтэй хүмүүс бол үнэхээр гайхамшиг эмхтэй хүн болгон амьдралын төлөө ямар их одоо цаг хугацаа бүх зүйлийг золиосолж тэ дээрэс нь ажил амьдралаа одоо таашиг мундаг бүгдийг аваа явьж байгаа маш олон эмхтэйчүүд байдаг. Одоо Монгол эмхтэй хүмүүсийг харахаар бол үнэхээр одоо хайр өөрөө ирэхгүй унтардаг шүү дээ. Тэгээ эмхтэйчүүдтэй гач гисэн муу ялхаагүй одоо гал цогтой хайр дүүрэн ажиргалтай ажил амьдралын дандаа дээш хагасаа л гэж хүсдэг тэ. Ирч хүчийг цэнгэлдэг тэр шатхууныг ер нь ханаас авдаг вэ? Шатхууныг бол би дандаа л нөгөө фитнес дасгал хөдөлгөөн ер нь бол орой хитэн цагт ч унтсан тогтмол 6 цагаас эртдэг. Одоо тийм. Одоо зарим тохиолдолд бичлэг одоо арга хэмжээнд ороод очиод оройтхой гарна шүү дээ тий. Хитэн цагт ч унтсан 4 5-аа унтсан ч бараг л 6 гэд автоматар сэрчдэг. Энэ дадал өглөө эрт тосч өөртөө бол дандаа цаг хугацаа гаргаж дасгал хөдөлгөөнийг бол хийдэг. А хүн өөрөө тэгээд эргэн тойрондоо илүү сайхан ирээдүг бүтээж өөрөө өөрөөсөө ямар их хүнээс гарч болох тэр потенциал чиний дотор төсөөлөөгөө маш их одоо хүч чадал байдгийг мэдрэхин төлөө эрүүлээж явах хэрэгтэй. Үүний тулд бол заавал дасгал хөдөлгөөнийг бол хийж явах хэрэгтэй. Заавал фитнесийн зааланд очиод хөлсөө гаргаад одоо нүдээ дах хэрэг бол биш шүү дээ. Гэртээ өөрийнхөө боломж бололцоогоор йог, бүжиг тэг гэрээ цэвэрлэгч гэсэн маш том фитнес шүү дээ. Тэгэхээр дасгал хөдөлгөөн гэдэг бол ерөөсөө эрүүл урт удаан залуу байхын хамгийн том үндэс. Хүмүүс хамгийн түрүүлээд нөгөө загвар өмсөгчдийг асууж шүү дээ. Яагаад ийм дурхаа байдгийг ингээл бид хэд чи ер нь маш их дасгал хөдөлгөөний одоо амьдралтаа эргэмэлдэг хүмүүс байт юм аа. Ер нь ямар ч юм байглаасаа гэдэг зүйл барах байхгүй дээ. Энэ бол 99% хөдөлмөр байдаг. Хөдөлмөр дээр нь хооллол дандаа зүг явж идэг тий. Одоо нэрээ ингээл маш олон шинжилүүд дээр очиж байгаа хэрэг. Тэр өнөөдөр ч гэсэн шинжилтэйгээл түрүү ярьж исэн. Шинжил дээр ингээл иддэг хоолнууд маань бол бас л эвгүй шүү дээ. Тэгээд хоолтон дээр яаж анхаардаг вэ? Аа миний хувьд бол гэгээтэй байхад буюу өглөөнөөс орой бүрийн болтол бол одоо хоолноос авч жолох бүх шимдэжилээ бол авчдаг. Гэгээтэд ерөнхийдөө одоо хүн тоол буюу махан хоолоо ол идчихдэг. За бүрий олоход бол оо хайцангуу багддаг. Сүв тарыг уугаад юм уу, жимс ногоо идэл унтчихдаг болохоор өдөрт бол нэг удаа махан төрлийн хоол ул идэнэ. Хүмүүс бол бид нарыг харахтаа иддэггүй гэж боддог. Маш сайн иддэг. Маш сайн иддэг байдаг байна шүү дээ. Тийм сайн дасгал хөдөлгөөн хийдэг. Монгол хүн ялангуяа одоо ийм цаг уур амьсгалд амьдарч байгаа хүмүүс бол мах идэхгүй байна гэж юусоо болохгүй. Өргөн дутагдлаа орж болохгүй. Эмэгтэй хүмүүс чинь нөгөө хоол хэтэрхий одоо гой харагдахын тулд хооллоо сойж өөрийгөө гойлог болгоно гэж байгаа л энэ бол маш буруу дадал те. Эмэгтэй хүн турхаач ихсэн чирэг булчинтай дотор гал нээжээд гэрч хүчтэй байж явах хэвээр. Тэгэхээр би бол дандаа эрүүл турхаа хүмүүсийн төлөөлөл болохыг бол хичээдэг. Одоо татны хамаа нь бол мэдж байгаа. Би бол сайн иддэг. Түүнийхээ хэрээр сайн шатаж чаддаг. За. За энэ бол маш хэрэгтэй зөвлөгөө гэн. Хоол сайн гэдэг юм уу? Юу ч итгэхгүй байгаад гоё юм гэдэг бол зөвөр булчингөө ямар шин тийжээлгүй. Тийм яг тийм шүү. Богино хугацаанд их чин хайсан хүн бол гаднаас нь шууд л харагдчихдаг. Тэгтэл идж байгаа яг зөв дасгал хөдөлгөөнөд орсон эмхтэй хүмүүний одоо арьс тэг би байж байгаа биеийн гадналаасаа бол шууд л мэдэгддэг. Одоо тэгж богино хугацаанд их чинь хайсан хүмүүс бол ийм нэлээд султан ядрангуй шууд л харагддаг л та. 21 онд хоёлаа одоо дахиад эргээд нөгөө намаас өгөх юм бол 21 он гэдэг нэг yes уянгаа чи чадлаа шүү гэж гоё өөрөө бахархмаар ямар үйл явдал тохиолдсон. 21 оног бол яа харахгүй нөгөө энэ том CBS телевизийн мундаг олон улсын франчайзын шоуг боловсрол телевиз та загварын продюсерээр ажиллах боломжийг олгосон. Би эхлээд энэ сандыг аваад за би чинь чадах уу? Би чинь одоо тайзан дээр гарч бүтээлийг амжилуулдаг хүн болохоос шүү дээ. Яг энэ зохион байгуулах болон энэ олон хүнийг өдөрт чадах уу гэд бас өөртөө эргэлзэжсэн. Тэгээд мэдээж нөгөө залуу хүний гал цогоор өөртөө чадна гэдэг итгэлийг бол өгсөн. Үүнийхээ ард бол бид хэд бас сайхан гарлаа. Чадлаа. Yes гэж юм да. Yes. За энэ баг хамт олон боловсролын нийт хамт олонд ажилласан 100 хүнд оролцсон бүх одоо оролцогч огт
хүмүүстүүд та. Тэгээд бас үсэн үзэгчдтэй энэ бол маш том баг хамт олонний ажил байсан. Тийм шүү дээ. Бид хэд тийм шүү дээ. Ил гарч байгаа нь нэг хитгэн хүн байгаа болохоос шүү дээ. Энэ яг манай камерчтай залуутай адилхан тийм. Маш олон залууч шууд бол энэ бүтээлээ гаргахын тулд ажиллаж байдаг. За тэгвэл 22 оныхоо уянгад хилээлтээ за уянга чи нэг ийм гурван юм ан дээр одоо өөртөө ийм гурван гой дадал хөвшлийг өөртөө хөвшүүлээрэй ч гэдэг юм уу захиж хэлвэл ямар гурван захиас хэлэх вэ? За нэгдүгээр тул мэдээч жоохон тайван байж сурах хэрэгтэй юм шиг байна. Үргэлжлүүлээд нөгөө үргэлжлүүлээ тий би чи нөгөө ажлууд ингээл дандаа цаг минут минутаар ингээл төлөвлөлчихсэн яг тэрэндээ хэрвээ амжихгүй ч юм уу хоцорчих ч юм уу тэр тохиолдол баг зэргийн одоо өөртөө дарамтлах гол гэдэг болохоор одоо бүх зүйл гоё тайван хандаж сурах бол ерөөсөө л номер 1 миний өөртөө тавих зорилгын нэг бол байна. За хоёрдугаарт бол энэ дуусахгүй дундаршгүй намагч гайхшруулдаг өөрийнхөө эрч хүчээ бол улам өнгөлнө гэж бодож байгаа. Өөртөө ч гэсэн бас тэр их эрч хүч хаанаас гардаг бүүмэд ер нь олон ачаалал олон одоо хийж хэрэгжүүлэх ёстой эсвэл хийж хэрэгжүүлэхэд зорддог тэр зүйлээ бол ингээл дандаа хийчихсэн байдаг тэр гал цагаа улам илүү 22 онд бадраасаа гэж хүсэж байна. За тэгээд 3 дугаарт нь тэгэж өөрийнхөө 22 оны төлөвлөсөн бүх ажлуудаа амжилттай дуусгахнаа л гэж бодож байна. Би одоо яг санаж байна уянгатай ингээ ярилцчихсан чи би нэг 5-6 жилийн өмнө ойлонгоо гэж сайт гэдэг байсан тийм үгчүүд ээ. Тэгээ тэр сайтнаас ийм уралдаан бишээ зүгээр ийм та одоо ирэх оныхоо өөртөө зориулж захиа бичээч гэгээд би тийм захиа бичижсэн байхгүй гараар бичсэн шиг санаж байна. Гараар бичээ шууд нь хийгээд ойлонгоо гэдээ явуулсан чинь над руу дараа жилийнх нь 12 сарын хідэнд чөлөө явуулсан. Яг миний тэр захидлыг. Тэгээ би тэрийг ингээд уншаад бүр амар их ойлаад баярлаад ингээд айгүй сонь мэдрэмж нэг зэрэг төржсэн. Тэр нь яасан бэ гэсэн чинь тэр одоо хэдэн онд байсныг би санахгүй. Одоо тэдэн оны оном минь ээ сайн уу? Би яг өнөөдөр ингээд чамайг тий би жирэмсэн байсан. Тэгэхээр нөгөө хүн жирэмсэн байхдаа ер нь их тийм төрснийхаа тий төрс гой төрчөөсөө төрсний дараа тэгцэн байгаасаа гэдэг хөсөл хамгийн их төрдөг шүү дээ. Ингээд чамайг одоо хөөхөн үрээ ингээд тэврээд байж байгаа гэдэгт итгэлтэй байна. Гар нь юм байна уу? Тийм байна уу? Ингээд бүх юмыг бичсэнсэн тэрийг уншаад зөте асгарч л ойлжсэн. Тэгээ тийм зөвл бас их гоё юм байлээ. Эргээд харахад их дорсомчтой юм байлээ. Жилийн дараа явуулахар тий. Тийм тэгээд тухайн үед төржсэн сэтгэгдэл нэг жилийн хооронд хүний үзэл бодол, оюун санаа гэдэг бас өөрчлөгдөж юм байлээ бид өөрсдөө л анзаардаг болохоос тэгвэл хоёлаа ч н одоо ингээд нэг жил жилээр аялаад байж шээ 21 22 гээд одоо тэгвэл бүр 22 бишээр бүр 30 руу аялаа л та. За. Одоо ер нь 40 41 40 шүргэм ч юм уу 40 жоохон гарч байгаа үе рүүгээ. Тэр үеийн уянгаг ер нь ямраар одоо төсөл чинь. За тэр үед их өнөр утгаал яж очоохоо. Ер нь хэдэн хөвгттэй болоо гэсэн төлөвлөгөөтэй дэг вэ? 4 алдарт болох юм байна манай аянга үзэндээ занах чи би чи нэг төрөлтөөр ихэр атстаа ихэр би удамтай одоо дахиад нэг төрөл сонслоор болдго сайхан л байна шүү дээ тийм байна. За өөр одоо ажил карьерийн хувьд амьдралын хувьд эмгтэй хүний хувьд ямраар ер нь төсөлдөг гэдэг 40 насыг 40 наснд надад яг наад асуулт нэг 22 наснд нэг инфог сэтгүүл идэг байсан шүү дээ 7 хоног бүрийн гартаг. Тэр сэтгүүлдэр бас яг асууж исэн. За гэхдээ 40 насгийг 50 насгийг асуусан байсан. 50 насндаа ямар эмгэгтэй байж холоо. Тэр би ерөнхийдөө ингээд жил бүрийнхаа тухайн үедээ гартаг байсан, сонин хэвлэлээр гартаг байсан. Одоо өөрийнхөө талаарх мэдээллийг ингээд хайчлаад он сартаа бичсэн. Одоо нэг юм 300 зан хавцууд бол байна. Тэрийг харуул одоо Монголын сэтгүүл зөө сонин хөвлөлийн одоо бүх түүгийг харж болохоор сонингууд бол бас байж байгаа тийм. Тухайн үед тэгээд 50 настай би өнөр өтгөн айлын ээж, амжилттай бизнес эмэгтэй, аз жаргалтай айлын эцэгтэй байна гэж бичсэн. Одоо их тухайн үедээ хариулсан байсан 21 насын сэтгэхүүгээр тийм. Аа сонин нь юу вэ гэхээр өнөөдрийн миний насан дээр ч гэсэн яг тэр хариулт бол хэвэрээ. Өөрийгөө дандаа 50 40 гараад те бас л яг үнтэйг айдлан ад ширгалтай
одоо амьдралын олон сайхан өдрүүдэд тэмүүлсэн хүсэл эрмэлзэл дүүрэн эрч хүчтэй тэр эмэгтэй л байж ахлаа да. Олон хүүхэдтэй өнөр үтгэн айлын ээж бөгөөд амжилттай бизнес эмэгтэй гэхээр яалтчгүй бид нар нэг тийм ажил амьдралын тэнцвэрийг хадгалах юм энд явагдаад байна. Тэгээ одоо ч гэсэн манай уянгаас хоёр ихэр хүүхэд гэдэг бол яг хоёр ижил насны хүүхэд зэрэг өсгөж хүмүүжүүлнэ гэдэг чинь маш хэцүү шүү дээ. Тэгээ дээрэс нь ингээд гоё шоу өөр олон олон талбар дээр зэрэг амжилттай явж байгаа гэхээр энэ тэнцвэрийг ер нь яаж хадгалж байна? Ер нь бол эмэгтэй хүн өөрийнхөө амьдралыг одоо хуваагаад харуул гэх юм бол ерөөсө төрхөөс өмнөх болон төрсний дараахаа ингэж хоёр ангилж болно. За би чинь одоо ганц бие явж байгаа нэг төрөөд гурван бие болчихор чинь тэгээд цаг хугацаа гэдэг бүр ямар үнцэнтэй бэ гэдэг баг төрөл маргааш өдрөөс нь бол мэдэрчээсэн. Ялангуяа ихэр хөгттэй ээж нэрийг бол маш сайн ойлгодог. Ямар ч өөртөө нөгөө зарцуулах цаг хугацаа ер нь бол маш хомос үйж идэг боломж олдвол өөртөө нэг амархыг хүсдэг те. Тэгээд тэр сэтгэхүй бол надаас одоо хүртэл арилаг юм шиг. Ямар нэгэн зүйлийг хий гэвэл яг л тэр цаг хугацаанд нээхгүй бол ихэр хөгттэй ээж нэр ерөөсөө амжилтдаг. За одоо энийг ингээд маргааш угаачаа, энийг маргааш хийе гэвэл тэгэл ер нь аваарал өвчтдэг болохоор хийж хэрэгжүүлэх зүйл байвал яг тэр дорнол хийхгүй бол ер нь бол маш их нэг цааш ингээд ээжд өөрт дарамт болоод идэх болохоор маш юм цаг нарга болчдөг. Тэгэхээр одоо бол мэдээж хүүхдүүд маань 8 нас өнгөрөөд одоо 9 өрөх гэж байна тий. Хэдийгээр том болцсон ч гэсэн яг тэр юу надаас одоо ч гэсэн арилдгөө өөрийн мэдлгүй тий. За одоо л ингэж ингээ харахад бол хоёр охин маань хизээний том болчихсон. Өө ээж та тайван байж ий гэд намайг хэлчихэдэг тий. Тэгэхээр эмгтэй хүмүүсд бол хүүхдээ та харах зөв хүн болгож өсгөж хүмүүжүүлэх бол ямар ч ажлаас илүү хамгийн чухал бол ерөөсөө тэр үүрэг. Тэр бол ерөөсөө ямар ч супер ажлаас илүү тэр өр хүүхдээ сайхан өсгөж ивэл тэр эмэгтэйгийн дал тэр нэр өөрийнх нь одоо амьдрсны авиан тэр те. Тэр үүнийхээ хажуугаар карьераа өсгөж өөрийнхөө хийдэг чаддаг мэддэг зүйлээ амжуулаад явна гэдэг бол бас их зарим тохиолдолд хэцүү байдаг. Тэгээд одоо зэрэг зүйлээ явж байгаа эмэгтэй хүмүүс бол үнэхээр бахарх ууштай. Аа. Ууштай шүү дээ ер нь тий. Тий шүү дээ ер нь бид нар чинь бас их олон зүйлийг амжилж чинь тэгээд би сүүлийн үед би бас нэг тийм уянгаш шиг их тийм адгуу байсан юм гээд ингээл юм ингээл цагаасаа хоцроод эхлэхээр уур хүрэлт яагаад төлөвлөсний дагуу болсонгүй. А 21 онд миний сурсан зүйл юу гэхээр магадгүй ковидын өгсөн хичээл ч юм уу. Их тийм өөртөө зөөлөн хандаж сурсан, өөрт ингээ уучилж сурсан, магадгүй нэг зүйлийг тэгээ чадаагүй болол ингээд өөрийгөө зинглээд байх бишээр ингээд за яах вэ анаа ингээд өөртөө арай нэг зөөлөн хандаж сурсан. Тэгээд ээжүүд маань боддог л даа ёстой төрсөн ч төрөөгүй юм шиг тий. Хүүхдтэй ч хүүхдгүй юм шиг ажиллаад бүх зүйлийг амжуулаад одоо супер туранхай, супер хөөрхөн, гэр нь маш цэвэрхэн, дандаа гоё эрүүл хоол хийдэг ч юм уу тий. Ингээл тийм байх ийм ер нь бол миний хүсэл мөрөөдөл, миний идеалны амьдрал тэр байхгүй. Тэгээд нөгөө тэрнлүүгөө ингээд хит төвлөрөөд ахаар мэдээж амьдрал тийм байхгүй болохоор ингээд хүн жаахан түүхтэй стресстэй дээд юм билээ. Гэтэл эсэргээрээ гэр жаахан заваан хэрнээ ээж ад жаргалтай байвал уг нь бол шал эсэргээрээ гэр бүлийн уур амьсгал гоё байгаахгүй тий. Тэрийг ойлгосон 21 он. Тэрийг бас одоо суралцах гал хичээж байгаа шүү дээ. Нэг ганц нэг аяг тавг угаалт туурнд халтар байсан ч бас ингээд жаахан айтахан байгаад гэр бүлийнхэнтэйгээ тавуулаа сайхан суугаад кино үз сурсан. 21 оны хичээл. Тэр одоо 80-аад онд төрсэн бид нэрийг бол аав ээж нар бас ингэж хүмүүжүүлсэн юм шиг байна. Зүгээр сууч чадахгүй. Тийм. Амс ингэж газар авил аваа тавьчих юмсаа ингэж бодоол ингэж ерөөсө сэтгэл татар ингэж бид нар чинь зүгээр сууч чаддгүй шүү дээ. Тэгээ яг нэг тийм тий одоос жоохон зүгээр сууж сурж байгаа. Харин тэгээд би бас үлээд ойлгоод байгаа нь сайн ээж бай гэвэл ер нь баг цагийн жоохон залхуу ээж л байх хэрэгтэй мөлий. Хүүхдээ өөрсдийг нь бий даалгаад ямар нэг зүйлд өөрөө хариуцлах үүрэг одоо магадгүй тэр хүн хүүхдүүд те өөрсдөө алдахул алдаад те ээж жоохон залхуураад ингээ хойшоо суучих юм хүүхдэд илүү эрхчлөө үүрэг хариуцлах нь өөрөө өөртөө ухамсарлуулдаг болдго юм шиг байна. Тэгэхээр юм болгонд нь хоёулаа те гүгээд тахгүй ингээд бас
алсын зэнээс тайм шиг хараад бэлтгэлээ сууж явах хэрэгтэй юм шиг байна. Яг зөв. Охтодынхаа ер нь ямар эмгэгтэй хүн болоосаа яг ямар чанарууд эзэмшсэн бүсгүй байгаасаа гэж хүсэж хүмүүжүүлж байгаа байна. Аа, хоёр ихэр маань ихэр боловч цан характерийн хувьд бол ер нь тийс хүндлэн хоёр. Нэг нь бол маш юм нээлттэй. Над руу өдрийн бараг 10-20 яр. Нэг нь бол нэгч залгадаггүй, бараг өөрийнхөө сансан боцныг хилдэггүй. Нэг тийм хоёр цан характерийн хоёр хоёр өгдөштэй айгаа санаа тийм. Тэгээд эмхтэй хүнийг заавал нэг эрдэмтэн оо мундаг онд сурдаг байгаасаа гэж хүсгээсээ илүүгээр тийм. Эмхтэй хүн аз жаргалтай, өөртөө хайртай, амьдралд тэмүүлсэн ямар ч зүйл болсон одоо ээж аав байсан байгаагүй хөтөө гадаа яваад гадагшаа төтгшөө явсан ч гэсэн тийм. Өөрөө өөрийгөө бүх зүйлд дайчлаас орчдог ямар нэгэн асуудал тулгархад тий түүнийг даваад одоо асуудлаа мартаад цаашаа илүү амжилт руу тэмүүлдэг амьдралд ийм ассан гал цогтой байгаасай л гэдгийг бол чин сэтгэлээсээ бол хүсдэг. Одоогийн угаасаа нийгэм дэлхийн одоо хүсэж байгаа ажил мэргэжлийн тэр шалгуур тавьж байгаа онцлог шалгуур ч гэсэн ер нь шал уралцчихсан юм шиг байна тий. Таныг ямар төлөвтэй байхаас илүүтэйгээр хандлагыг нь харж ийн. Одоо бэрхшээл тулрахад яаж хариу реакц үзүүлж чинь яаж олон хүнтэй хамтарч нэг баг болох уу гэдэг л чинь ер нь хамгийн том шалгуур болчихлоо шүү дээ. Тэгэхээр илүү нөгөө эрдэм ном гэхээсээ мэдээж чухал ч гэсэн түүнээсээ гадна одоо хувь хүний зан чанар талаас нь маш ийм уян хатан бүх зүйлд ханддаг байгаасаа л гэж хүсдэг шүү дээ. Ялангуяа эмэгтэй хөлтэй бол. Одоо өөртөө хайртай гэж бид хоёр түрүү ярьсан 30 гараал өөрийгөө хайрлах талаар маш их суралцж байгаа. Охтодыгаа ер нь өөртөө хайртай эмэгтэй болохын тулд юу юу хийдэг вэ? За, байгагийн талаас, нөхрийнхин талаас мэдээж дуртай зүйлүүдийг нь хийхэд бол дандаа дэмждэг. Дуртай зүйлээ болох хэрэгтэй. Яг нь одоо өсөр нас өрхөөс өмнө те хүүхдүүлэх өөрийнхөө бас хүссэн мэтсэн зүйлийг олж мэдэх нь бол одоо цааш ирээдүйд нь бол маш их чухал. За дээрэс нь түрүүний мөн айдлаар тий заавал нэг зүйлийг цэвэрл ингэдэг гэж ер нь бол одоо шаардлага бол болчихсон өөрийнхөө дураар одоо энэ хүүхдүүдийг бид хэд чинь ямар өмнө хүүхд өсгөж хүмүүжүүлж өтсөн хүмүүс биш тий яг өөрсдөө л амьдралынхаа энэ туршид суралцаад явж байгаа шүү дээ. Одоогийн яг энэ Z generation хүүхдүүдийн юм хүлээж авч байгаа хандлага тэр сурах хурд юунаас мотивац авах сурах нь бол тис хөндлөн бидний уухиас бол маш юм өөр байгаа юм чинь тий. Одоогийн хүүхдүүд рүү за чи энийг ингэрэ гэж шаардаж шүүмжлэхээс илүүгээр магтаж тэр одоо өөрийг нь мотивацжуулах нь илүү үр дүнтэй юм шиг надад санагдсан. Чи мундаг шүү. Чи энийг чаднаа. Далдсан ч гэсэн чи өнөөдөр маргааш илүү өнөөдрөөсөө мундаг байна гэж тэгж магтах юм бол хүүхд бол маш хурдан өөрчлөгддөг юм билэ. Шүүмжлэхээс илүүгээр. Уянга нэрэ магистра хятадын аль хотод байлаа? Шандун мужид. Шандунд байсан тий. Аа нөгөө хятад хилэнд нэг Вэйжи гэж үг байдаг тий. Одоо бид нэр ингээд Вэйшин буюу аюул, за тэгээд Жихуй буюу боломж хоёр үг нийлээд ингээд Вэйжи. Одоо бидний хэлээр бол ковид яг л тийм юм л да. Нэг талдаа аюул юм шиг боловч нөгөө талдаа боломж гэж хэлдэг. Тэгэхээр 22 онд одоо өвлийн өвгөн дохих хүртэл магадгүй одоо энэ ковид маань ингээд алгуурхнаар баг багаар багсаж байгаа боловч бас үргэлжилж л байх нь л тийм магадгүй нэгдүгээр үйлчил юм уу хоёрдугаар үйлчил хүртэл тэгвэл 21 оноос сурсан тэр ковид үед сурсан ямар гоё дадлыг 22 оны одоо энэ ковидтэй хослуулж юу цааш дөрвөлжлүүлэх вэ? Оо тэгээд сая ингээл бид бүхэн чинь бүгдээрээ харлаа шүү дээ дотоодын үйлдвэрлэл гэдэг ямар чухал гэдэг импортоос хамааралтай улсын хувьд бол тийм. Тэгэхээр одоо нэг талаараа өөрөө чи хэлж байгаа шиг яг адилхан энэ бол яг боломжийн цаг хугацаа. Тэгэхээр энэ боломжийг бол хүн болгон хараад боломж бололцоотой бол тийм үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгийг одоо улсаас сайхан дэмжлээ шүү дээ тийм. 70 гаруй ажил үйлчлэгээ тийм аж ахуй нэгжийг бол бас дэмчиг тусгай зөвшөөрөл авахгүйгээр дэмчиг бол зөвшөөрлөө. Тэгэхээр одоо яг хүн болгон тий бас ямар боломж бололцоо байна өөрсдийнхөө хүчин чадал болон сонирхж байгаа салбар ах юм бол дотоодын үйлдвэрлэл юу ч байсан ер нь маш чухал байна Монгол усуд бол тий. Тэгэхээр мэдээж залуу хүмүүс маань зөндөө хийж байгаа бүтээж байгаа бид бүхэн дотоодынхаа үйлдвэрлэлийг бол дэмжих нь бас их чухал.
чухал байна тий. Яг хэрвээ магадгүй энэ цаг хугацаа ахаад удаа үргэлжлүүлэх одоо юу тохиолдох юм бэ? Тэгэхээр дотоод та үйлдвэрлэл хийх нь чухал байна. За би ч бас бодчихлаа гал та энэ хүнсний үйлдвэрлэл гэдэг ямар чухал юм бэ? Дотоодын хүнсний үйлдвэрлэлүүд бол сая маш амжилттай одоо тэгээд бид бүхний юу гарч тасалдуулах гээд авчлаа шүү дээ. Тэгэхээр дотоодын үйлдвэрлэл бас их чухал гэдгийг сая анзаарлаа. Ер нь энэ ковидын цаг хугацаа хүмүүс эдийн засаг улс төр сонирхтгүй боловч зарим хүмүүстэй одоо энэ цаг хугацаанд хүн болгон нийгэм улс төр эдийн засгийн гаргаж байгаа шийдвэр одоо бидний амьдрал яаж нөлөөлж байгаа нь 100% хамааралтайгаа учраас тийм үүнийгээ сайхан хараад одоо стартап бизнесүүдийг бол эхлүүлэх хэрэгтэй л ах гэж бодож байна. За одоо хоёлаа 22 онд зориулсан уянгаг хоёрын ярилцлагын хамгийн сүүлийн асуулт хэрвээ хоёлаа нийгэмд эсвэл улс төрд за эсвэл одоо дэлхийд дахинд нөлөөлөх үйлс зүйл хийж чадах хийхээр болвол 22 онд юу хийх вэ? Баг ийм амар асуулт юм уу? Ийм амар асуулт л одоо өнөөдөр яригдсан ч удаа ирч хүчтэй ийм бүсгүйгээс ч одоо ийм л асуулт асуусан шүү дээ. За тэгэлж улс төрийн асуулт бас болоо хвчлээ шүү. За нийгэмдээ ч үйлж болно да тий. За бүх нийгэм гэхээсээ илүү бас хоёлаа сегментлээд илүү эмгтээчүүдтэй хандаад хэлхэн зүйтэй баг. Эмгтээчүүдийнгээ одоо энэ өр хүүхдээ асран халамжлахаас гадна тэднийга нийгэмд дуу хоолойгоо өргөөсө бүх салбарт эмгтээчүүд одоо тэр дээшээ гарч өөрийнхөө карьер алтар нэрийг өсөхөөс хамт нийгэмд хийж болох тэр олон сайхан үйлсийг нь бол дэмжих хөшүүргийг нь би болгоосаа гэдэгт бол дандаа бодож явдаг нэг зүйл юм аа. Нэг. Тэгэхээр тэдгээр эмгтээчүүдэд одоо тэн улс төр болон нийгмийн шийдвэрлэх төвчний хүрээнд тулгамдж байгаа асуудлууд нь юу вэ? Тэр бүгдийг нь бол мэдээж шийдвэрлэх нь чухал ах. Тэрнээс биш одоо боломж бололцоо байдаг бол Монгол эмгтээ хүмүүс түрүүн хэлсэнчлэн та хиний цанаанд багтахгүй маш их эрч хүч, эр зориг хүч чадал бол дундаршгүй асгарч идэх болохоор эмгтээчүүдийг л илүү бас дэмжихийг уриалж байна да. За баярлалаа. Тэгээд өнөөдөр бол оны одоо сүүлийнээсээ 3 4 өдөр 12 дугаар сарын 27-ны өдөр тоон удахгүй шинэ он гарах гэж байна. Тэгээд өнөөдөр бит хоёрын ярьсан өвлийн үгний чарган дээр ярьсан энэ яриа хүсэл болгон бас биелээсэ гэж хүсэж байна. Тэгээд энэ өдөр бидний оролцоог хүлээн авч ирсэн уянгада маш их баярлаа. А уянга хятадд бит хоёр одоо аль алинаас хятадд сурч ирсэн. Хятад сайн дуртай тий. Дуртай. Тэр гайхалтай тий. Аха тэгээд манай нэвтрүүлгийн зочдод TMB Brothers гэдэг ийм гоё хятадын органик цайны компаниас энэ хүү шинэ жилийн бэлгийг бас явуулсан багаа. Тэгээ уянга гоё хайртай гэр бүлийнхэнтэйгээ хятад цагаа уугаад өөр бас олон гоё бэлэг байгаа. Тэгээд хэрэглээрээ манайхан ч гэсэн хэрвээ шинэ жилийнхээ бэлгийг бас сонгоогүй байгаа бол TM Brothers-ийн бүх супермаркетын салбараа тэгтэг зарлаад үзэж салбараар байгаа, ийм артын үүдэнд ч байгаа, хөргөлтөөр ч байгаа. Ингээд биш нь татаад оо ямар өөрх юм. Тэгээд байгаа шүү гэж бас хэлээ. Specialty оо ямар хөрх юм. Цагаан гатай цайнууд байгаа, улаан чавхтай гэд олон төрлийн цайнууд байгаа. За тийм хүсэл бүхэн нь биелэх болтугай. Одоо би юу гэж хүсэж байгаа гэхээр 2022 оны сүүлийн дугаартаас дахиад уянгагаа уриад бит хоёр одоо энэ хүсэл мөрөөдөл биелсэн талаараас эргээд ярьж байгаасаа гэж хүсэж байна. За тийм ёо. За тийгэд ковид дуусах болтугай. 22 ондоо бүгдээрээ маскгүйгээр ирүүлэх одоо хүссэн болгоно, хүснээс нь илүү биесэн ийм сайхан шинэ жил гараасаа гэж хүсэж байна. Бидэнтэй хамт байсан үзэгчдэд баярлалаа, уянгадаа баярлалаа. За, урьж оролцсон маш их баярлалаа. За, баяртай. 22 онд иргэд олзъя. Нэвтрүүлгийг дэмжигч модхон дэлгүүр.